За, сайн байцгаана уу үзэгчдээ. За, манай Нефтькастын маань 9 дахь дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Охидууд ер нь хэцүү юу? Охидууд язгаач юу? Үгүй. Гоё гоё санагдсан. Тийм. Одоо тэр видеон дээр гардаг одоо жишээ нь сцен, тавилтууд, тайцалт энэ байсан шүү дээ. Масцсан. Тэр ийм санааг Би болохоор өөрөө Сүнс театрын мэргэжилтэй. Аа, вау. Тэнгүүтээ ерөнхийдөө одоо камерын үүдээс харж байгаад ингээд өгөлдөг үе чинь ерөнхийдөө өнгөрцөн л гэж би боддог. Ер нь тиймэрхүү нэг дургүй. Ерөнхийдөө бүх юм тавилттай, тайзтай. Тэгээ зохиолтой байвал надад аймар таалагдах байхгүй. Ер нь чиний зорилго чинь юу вэ? Зорилго. Энэ зорилго Миний оо тийм тэгэл суперстар болох штэ. Суперстар. Ерөнхийдөө тийм ямар нэгэн тийм сургууль сурч тэгнэ мэгнэ гэсэн юм байхгүй. Тэ хин чинь зүгээр нэг загвар өмсдөг ч юм уу ямар нэг хөөрхөн зал орж ирээд хөрөхөд ингээд би тэр нь бэлгийн юм биш. Харин ч Жоо тиймэрхүү байд тийм аа. Тийм өөрт нь тийм тэ тийм хөө гэдэг тийм. Аа тэгэхээр яг хэнийг нь голоод байна гэж. Маа камерамен гэхдээ гоё залуу байдаг шүү камерын ард байдаг ба. Анхных нь аймар муухай юм байсан байхгүй. Smile тэр нь ингээд яг зүү шивээсний машинаар хийгээгүй. Зүүгээр ингээд найзуудаараа суугаж байгаа хатгацсан. Йой, танах таач ямар сонин харамжилтай юм. Харамжилтын найз чи аймар юм би. Одоо та найз чи байдаг үстэй. Уулздаг үстэй. Байдаг шүү дээ. Найз хүнтэй. Найз хүнтэй. Энэ бол миний шууд хувийн асуулт.